За, өнөөдөр бичлэг хийнэ. Бүгдээрэнд нь энэ өдрийн өглөөний оройн минь түрхийн удаа болцсонгүй. 2-7 хоног өмнө сүүлд бичлэг оруулснаас. За, өнөөдөр болохоор 2 сарын 27-ны өдөр. Тэгээ Германд одоо карнавалын баяр эхэлж байгаа. Би үсээ хойноос боцмог гайг байна. Тэгээд би өнөөдөр одоо 7:30-аас 2:30 хүртэл яг үндсэн ажил дээр, дадлага дээр, шүдний эмнэлэг дээр ажиллачаад, тэгээд 3:30-аас нөгөө 3-аас юун дээр ажиллах хэвээр. Цагийн ажил дээрээ. Тэгээд чонготлоо манай цагийн ажил дээр өнөөдөр юу болох вэ гэвэл карнавалын баярд манай ажил дээр тэмдэглэнэ. Тэгээд тэнд дүр хувирах хэвээр. Бүх очиж байгаа хүмүүс ер нь бол тиймэрхүү хувцас өмсөх учраас би бас тиймэрхүү ямар нэгэн хувцас өмсөх хэвээр. Тэгээд ямар ч тач бол эхлэл нь бол ингээ үсээ хоёр хувааж байх байна. Тэгээ нүүрээ бол өдөр ажиллаад дуусгачаад будчихна. Тэгээд ямархуу баяр болохыг харцгаачлаа. Йоо, ямар аймар сахирч байна. За, ажиллаа тараад дэлгүүр хүрч нэг ийм офер шиг аваад гэж. Чи энийг на тайлчдаггүй, тэгээ дээр нь тавьж очиж байгаа л тавьж байгаа. Бусч гэж. Хойтрынхаа үсийг яагаад энэ наалдахгүй байгаа юм бэ, ямар новшин юм бэ? Энэ цуг намайг, би энэ автобусыг намайг хаяа авчлаа гэсэн чинь ирсэн юм шүү. Миний араас ирсэн байдаг шүү бүр. Хөөрхөн байна уу би? <laughs> Одоо сахал махал зурна очиж байгаа. Энд нэг монгол охин яваад байгаа байхгүй юу? Би мэдэхгүй гэж толгой нь ядчих шар болсон чи. Йоо, өстө гоё нүдтэй өгш.